Их мөсөн хурлын дарга эрх мөхшүүдээ та бүхнийхээ энэ орой амар амгалан галтгая. Улсын хурлын 2020 оны ээлж сонгуулийн үр дүнгээр байгуулагдсан улсын хурлаас хөрөн зөх надад өндөр ихтгэл хариуцлах хүлээлгэж Монгол улсын ерхий сайдад томилсонтой холбогдуулан миний бие Монгол улсын үндсэн хуулийн 39-р зүйлийн 3-р хэсэг заасны дагуу Монгол улсын эрхлэгчдэд зөвлөсний үндсэн дээр засгийн газрын бүтэц бүрэлдэхүүн түүнд өөрчлөлт оруулах хууль тогтоолын төслүүдийг боловсруулан танилцуулж байна. Засгийн газрын бүтэц бүрэлдэхүүнийг боловсруулахдаа юуны өмнө төрийн бодлогын тогтвортой байдал, залам чанар, түүхэн уламжлал, хөгжлийн чиг хандлагыг харгалцсан бөгөөд шинээр бүрдэх засгийн газрыг ажил хэрэгч, шуурхай, үр дүнтэй тогтвортой ажилуулах зорилгоор өмнөх засгийн газрын бүтцийг үндсэнд нь хээр нь хадгалсан болно. Засгийн газрын бүрэлдэхүүн Монгол улсын эрхэн сайд, шадар сайд, засгийн газрын хэрэглэх газрын дарга болон асуудал эрхэлсэн нийт 17 гишүүн ажилуулах бүтцийн хувьд засгийн газрыг 14 яамтай ажилуулахаар үүнээс байгаль орчин аялал жуулчлалын яам, батлан хамгаалах яам, гадаад харилцааны яам, сангийн яам, хууль зүйн дотоод хэргийн яам, хөдөлмөр нийгмийн хамгааллын яамыг ерөнхий чиг үүргийн яам, барилга хот байгуулалтын яам, боловсрол шинжилгээ хааны яам, зам тээврийн хөгжлийн яам, соёлын яам, уул уурхай хүнд үйлдвэрийн яам, хүнсөдтэй ачгүй хөнгөн үйлдвэрийн яам, эрчим хүчний яам, эрүүл мэндийн яам нь чиглийн яамд байхаар санд боловсруулж холбогдох хуульд тусглаа. Яамдын чиг үүргийн давхардлыг арилгаж, эрхлэх хүрээ салбарыг оновчтой тогтоох, нөөцийг зөв хуваарлах, төрийн бодлого боловсруулах, түүний хэрэгжилтийг зохион байгуулах ажлыг чанартай, үр дүнтэй, шуурхай явуулах шаардлагыг үндэслэн боловсрол, соёо шинжилгээ, спортын яамыг өөрчлөн байгуулахаар холбогдох хуулийн төсөлд тусгаж, бусад яамдыг хэвээр байлгах нь зүйтэй гэж үзлээ. Үүнд боловсрол, соёо шинжилгээ, спортын яамыг боловсрол шинжилгээний яам, соёлын яам болгон хуваах сандыг холбогдох хуулийн төсөлд тусглаа. Игэснээр соёлын болон боловсрол шинжилгээний салбарт төрөөс баримтлаж байгаа бодлогыг үр дүнтэй хэрэгжүүлэх, соёлын үнэт зүйлийг бүтээх, хадгалж хамгаалах, сэргэн хөгжүүлэх, боловсролын тогтолцоог хөгжүүлэх, шинжилгээ ухаан, технологи, инновацийн төсөл хөтөлбөрүүдийг оновчтой удирдан зохион байгуулах боломж нэгднэ. Харин нийтийн бие тамир спортыг түгээн дэлгэрүүлэх, сурчлах, түүгээ хязгаарлах явдлыг дэмжих, амьдралын эрүүл зөв хөвшилд сурах замаар хүн амыг эрүүлжүүлэх шаардлагыг харгалзан нийтийн бие тамир спортын чиг үүргийг цаашид бодлого зохицуулалтын хувьд Монгол улсын ерхий сайдын харьяанд засгийн газрын тохируулагч агентлаг биеийн тамир спортын улсын хороо хариуцсан ажиллах нь зүйтэй гэж үзлээ. 2. Монгол улсын үндсэн хуулийн 39-р зүйл заасан өрн эрхийн дагуу засгийн газрын бүтэц бүрэлдэхүүний талаарх саналаа улсын их хурлд өргөн мэдүүлж байгаатай холбогдуулан төрийн захааны байгууллагын тогтолцоо бүтцийн ерөнхий бүтөвчийг батлах тухай улсын их хурлын тогтоолын төслийг хамт олонсуулан танилцуулж байна. Шинжилэн боловсруулсан төрийн захааны байгууллагын тогтолцоо үтсийн ерөнхий бүтөвчд засгийн газрын тохируулагч агентлаг 12, засгийн газрын хэрэгжүүлэгч агентлаг 23 ажиллахаар тусгсан бөгөөд засгийн газрын хэрэгжүүлэх агентлаг биеийн тамир спортын газрыг засгийн газрын тохируулагч агентлаг болгон Монгол улсын ерхэн сайдын эрхлэх асуудлын хүрээнд биеийн тамир спортын улсын хороо нэртэй байгуулахаар тогтоолын төсөлд тусглаа. Мөн засгийн газрын хэрэгжүүлэх агентлаг төрийн худалдан авах ажиллагааны газрыг Монгол улсын шадар сайдын, засгийн газрын хэрэгжүүлэх агентлаг соёл урлагийн газрыг соёлын сайдын, засгийн газрын тохируулагч агентлаг харилцаа холбоо мэдээллийн технологийн газар, засгийн газрын тохируулагч агентлаг үндэсний хөгжлийн газрыг Монгол улсын сайд, засгийн газрын хэрэглэх газрын даргын эрхлэх асуудлын хүрээнд тус тус ажиллуулах нь зүйтэй гэж үзэж тогтоолын төсөлд тусгасан болно. Улсын хурлын дарга эрхэм гүшүүдээ хууль тогтоолын төслийг хэрэгжүүлэн шийдвэрлэж үхийг та бүхнээсээ хүсье. Баярлалаа.